Сайн байцгаана уу? Би Дорнод аймаг Хан улс сургуулийн бага боловсролын багш Сайнжаргалын Эсэнгэрдэнэ байна. Би 2022 онд Дорнод их сургуулийг бага ангийн багш мэргэжлээр суралцаж төгсөөд Хан улс сургуульдаа дөрөв дэх жилдээ ажиллаж байна. Ажиллаж байх хугацаанд сурагч бүрийн хөгжлийн онцлогийг нээн илрүүлж, зөв хүн болгон төлөвшүүлэхийг зорин ажиллаж байна. Энэхүү зорилгынхоо хүрээнд сурагчдыг сургуулийн багш ажилчид ахмад насанд талархах, за мөн мэндлэх, хүндлэх харилцаанаас суралцаж хөдөлмөрөөр хүмүүжүүлэхийг зорин ажиллаж байна. Мөн унших, бодох, бичих чадвараа ахиулан номтой нөхөрлөх, номын тэмдэглэл хөтлөх, за давтан уншилтын аргуудаас би багш арга, идэвхтэй сургалтын аргуудаас бод хамтар хуваалц, гарах тасалбарын аргыг ашиглан хичээл сургалтын үйл ажиллагаагаа явуулж байна. Бага ангийн багш Эсэнгэрдэнэ байна. Нэгж хичээлийн уралдаанд 3 дугаар ангийн хүн ба орчин хичээлийн эх орон ба эх дэлхийгээс судалцгаая ээлжит хичээлийг зааж амжилттай оролцсон. Судалгаат хичээлийн хүрээнд 2022-оос 2023 онд монгол хэлний гурван авиа үсгийг таниулах, математикийн нэгээр хорогдуулах, 2003-аас 2024 онд математикийн эерэг сөрөг тоо, монгол хэлний шүлэг дуурайн зохиоё, хүн ба орчин хичээлийн тасалгааны ургамлыг төрлөөр нь ангилъя, 2024-өөс 2025 онд математикийн харьцаа, өнцгийг олъё хичээлүүдийг тус тус зохион байгуулсан. Сурагчдын хөгжил төлөвшил ахиц амжилт. Урлагийн наадамд ангиараа тусгай байр, бүжигт тусгай байр, намрын спартакиадад уйхаа дэд байр, 100 метрийн гүйлтэд тэргүүн байр, бие тооны олимпиадад кенгуру 1-р зэргийн диплом, сургуулийн шатрын аварга сурагчидтай Мөн School Game тэмцээн дээр дэд байр эзэлсэн. 4-р ангийн сурагчдын дунд англи хэлний I Learn English тэмцээнд сурагч Хаш-Эрдэнэ 3 дугаар байр эзэлсэн. Аймгийн 4-р ангийн мэргэжлийн багш нарын бүлгээр монгол хэл математикийн хичээлийн судалгаат хичээл сууж туршлага судалсан, Эрдмийн түлхүүр номонд даалгавар боловсруулан сурагчдад түгээн дэлгэрүүлсэн, бүтээлч уншлага үйл ажиллагаанд би багш уншлагын аргаа танилцуулсан, сургуулийн амжилт өөд бяцхан жиргээчид мэргэжлийн багш нарын бүлгийн гишүүн, амжилт өөд мэргэжлийн багш нарын бүлгийн үйл ажиллагааны хүрээнд судалгаат хичээл суралцахын зорилтыг шинжлэх, зөвлөх багш нартай уулзах гэх мэт үйл ажиллагааг төлөвлөн удирдамжийн дагуу зохион байгуулсан, Дэлхийн зөнгийн оролцоод хөгжих клубын сургагч багшаар бэлтгэгдсэн, эрдэм шинжилгээний хуралд жил бүр амжилттай оролцдог, 2022 онд боловсрол дахь ёс зүйн асуудал, 2024 онд багш эцэг эхийн хамтын ажиллагаа сурагчдын амжилтад нөлөөлөх нь, 2025 онд гэрийн даалгавраар суралцахыг дэмжих боломжийг туршсан сэдэвт илтгэлээр сургууль бус аймагт тэргүүн байр эзэлж улсын уралдаанд амжилттай оролцсон. Ур чадвар 2025 уралдаанд оролцож сургууль бүсэд тэргүүн байр эзэлж аймагт дэд байр эзэлсэн. 2025-аас 2026 оны тэргүүний багшаар тус тус шалгарсан. Цаашид сурагчийн сурах хэв маяг, ялгаатай байдлыг харгалзан үзэж, сурагч төвтэй идэвхтэй сургалтын аргууд болон цахим хэрэгслүүдийг үр дүнтэй ашиглаж өөрийгөө тасралтгүй хөгжүүлэн ажиллана. Мөн хүүхэд хамгааллын бодлогын хүрээнд эцэг эх асран хамгаалагч, нутгийн байгууллага иргэдтэй идэвх санаачилгатай хамтран ажиллана.